За тэгэхээр 2024-с 25 оны бас хичээлийн үйлрэлд манай дээр нэгэн сонирхолтой бас хөтөлбөр байна. За энэ хөтөлбөр өөрөө бас 5 дахь жилдээ явж байгаа тийм. Тэгэхээр нэг жилийн энэ кодчлалын бас эрчимжүүлсэн нэг хөтөлбөр өөрөө одоо 5 дахь жилдээ амжилттай явж байгаа гэдэг та дүрэн дүрдсэн. Тэгэхээр та яг энэ хөтөлбөрийн талаар бидэнд танилцуулж өгөөч. Манай IU институцийн IU институт болон санхүү эдийн засгийн их сургуулийн хамтарсан одоо нэг жилийн кодчлалын эрчимжүүлсэн хөтөлбөр маань 5 жил хугацаатай ингээд хөгжөөд явж байгаа. За тэгэхээр энэ хүү хөтөлбөрийн гол онцлог давуу тал нь гэвэл яг одоо програм хангамжийн инженерийн мэдэх ёстой бид нэр 10 хичээлийг сонгоод тэгэхээр энэ 10 хичээл нь өөрөө зайлшгүй мэдэх ёстой гэсэн юм 10 хичээлийг сонгож байна. За тэгэхээр энэ хөтөлбөрийг бол яг манай багш нарын багийнхан нийтдээ хамтдаа гаргаад за тэгээд практик болон онлайн мэдлийг хослуулад тэгээд ийм 10 хичээл байх юм байна. За тэгээд 10 хичээл нь бол нэг жилийн хугацаанд бол ингээд амжилттай програм хангамжийн инженерийг гарах боломжтой байна гэж үзээд бид нар бол Монголд анх удаа яг энэ нэг жилийн хөтөлбөрийг санаачлаад ингээ хийсэн багт 5 жил юм. Тэгэхээр энэ хүү нэг жилийн хөтөлбөр маань үндсэндээ ингээ 2 хэсгээс бүрддэг. Тэгэхээр ямар 2 хэсгээс бүрдээд байгаа вэ гэхээр эхний 5 хичээл нь бол онлайн хичээл. Ерөнхийдөө програм хангамж одоо суур фундаментийг бид нар сайн судлах гэсэн. За сүүлийн 5 хичээл нь бол өөрөө одоо ажлын байрн дээр ч юм уу одоо програм хангамжийн одоо үйлдвэрлэлд хамгийн шаардлагатай тийм технологиудыг заадаг. Хамгийн шинэлэг технологиудыг заадаг гэсэн. Тэгэхээр бид нар шууд технологи заахгүй гол онцлог нь заавал суурийн заадаг. Яагаад ингэж заагаад байгаа вэ гэхээр бид нар сэтгэгдэг програм хангамжийн инженерийг гарах гэж байна. Суураа мэддэггүй хүн өөрөө сэтгэж чадхаа болчтой. Ялангуяа програм хангамжууд нэг даалгавар өгдөг яг өрлөгчин шиг гэсэн. Бид нар бол барилгаар бол өрлөгчин бэлтгэв ш. Барилгын инженер бэлтгийг хичээж нэг жилийн дотор энэ хөтөлбөр рүү гарсан байна. Тэгэхээр яг нэг жилийн хөтөлбөр гэж байна шүү дээ. За нэг жилийн хөтөлбөр ерөнхийдөө дуусаад оюутнууд маань түрүүн та дурдчихсан яриандаа дараагийнхаа мэдээллийн системийн анги руу бас шилжин суралцах боломжтой гэдэг. Энэ яг ямар боломж үүсэж байгаа талаар та хэлээд өгөөч. За үндсэндээ манайх нэг 2 боломж байна. Нэг нь таны дурдсан санхүү эдийн засгийн сургууль руу дэвшээд үргэлжлүүлээд бакалаврын зэрэг авах боломжтой. За хоёр дахь нь болохоор шууд ажлын байрны дараа гарах боломжтой. Тэгэхээр ингээд 2 давуу талыг олгож байна. За одоо тэгэхээр нөгөө өмнө үзсэн тэр хичээлүүдийг шууд тооцоолоод орж ийн гэсэн үг. Тийм, дүүцүүлээд орж. Дүүцүүлээд орж. Тэгэхээр жил хэмжиж ийн гэсэн үг. Магадгүй одоо мэдээллийн систем менежмент дээр бол менежментийн ангийн хувьд бол бид нэр програм хангамжийн үндсэн мэдлгүүдийн нэг жилийн дотор бүр эрчимжүүлээд шахаад орчиж ийн гэсэн үг. Тэгээ үргэлжлүүлээд нөгөө менежмент скиллүүдээ сураад гарахаар одоо ерөнхийдөө бол мэдээллийн систем менежментээс бол сайн төслийн менежерүүд гардаг санхүү эдийн засгийн сургуулиас. Тэгэхээр IT-ийн сайн төслийн менежерүүд нэмээд маш сайн одоо програмчлалын скилтэй болоо гарч ирсэн. За тэгээд сүүлийн үед бол ер нь дэлхийд аваарал яг энэ код бичдэг хүмүүсийн хэрэглээ хэрэгцээ бол асар өндөр байгаа тийм. Тэгэхээр манай Монгол ч гэсэн ялгаагүй бид нэр яг код бичдэг хүмүүс ингээд хахаар бас яг ажиллах боловсон хүч нэлийн цөөхөн байгаадаг шиг байна. Тэгэхээр та яг энэ програмын давуу талын хэлээд өгөөч. За яг одоо энэ боловсон хүчин дотмог гэдэг дээр манай хөтөлбөр үүс яг энэ дээр. Одоо та хэдмэж байгаа зангиач юм уу те? Одоо янз бүрийн одоо рекрут хийдэг одоо хүний нөөц рекрут хийдэг сайтууд одоо тийм байгууллагууд бол IT-ийн хамгийн хомсдолтой байдаг. За Монгол улсад бол одоо үндэндээ нэг хоёр том сургууль мал програм хангамжийн инженерүүдийг гаргаж байгаа. Одоо IT-ийн зах зээл дээр. За МОС, за ШТИС. За тэгээ хідэн одоо жижиг сургуультууд бас байна. Тэгэхээр бид нар одоо манай энэ сургуульт маань гол үндэс нь яг энэ дээр л гарч ирсэн. Хоёр том сургууль зааж байна. Гэхдээ 4 жилийн дараа бид нар нөгөө хүний нөөц авах гэдэг байна. Тэгэхээр бид нар жилийн дотор ерөөсөө энэ одоо эрэлттэй зах зээл дээр хүмүүс нийлүүлэх боломжтой юм байна. Тэгтээ чанартай хүмүүс нийлүүлэх боломжтой юм байна гэдэг. Яг энэ эрэлтэн дээр тулгуурлаж манай энэ сургалт маань эхэлсэн. За яг энэ дээрээ тулгуурлаж манай хөтөлбөр маань шинжлэхтэй явж байгаа гэсэн үг. Та хөтөлбөрийг нэг жоохон дэлгэрүүлээд өгч. Ер нь бол гадны ямар нэгэн сургуулийн суурин дээр тавигдсан үсвэл энэ яг та хэдийн өөрсдийн босруулсан ийм хөтөлбөр болов. За
хөтөлбөрийн ер нь бол үндсэн одоо хичээлүүд бол ерөнхийдөө мэдээж гадны том сургууль одоо бид нар бол хамгийн эхэлж Тайваны сургуультай хамтарч ирсэн. Тайваны сургуулийн суурин дээр бид нар босгосон багт. За тэгэхээр нэмээд бол одоо нэг анх бол тэгээ босгоо явсан. Одоо бол баг бидний одоо сүүл рүүгээ нөө технологич нь маш урт өгч байгаа. Тэгэхээр бид нар алдаа оноого 5 жил харцсан. Сүүлийн одоо 2-р 3-р шинжилтээр бол бид нар дандаа өөрсдөө хөтөлбөрөөр шинжилж явсан. Яг нөгөө Монголын одоо нутгшуулна гэж ярьдаг шүү дээ. Тэгэхээр Монголын зах зээл дээр яаж нутгшихуу гэдгийг харж бид нар эрэлт нь юу вэ? Одоо жишээ нь AI-аар төгсөөл ирсэн амарлаглаг том сургуулиуд төгсөөд ирсэн. Програм хангамж инженерүүд байна тий. Яг үндэ Монгол төрж ирээд AI-аар төгсөөд ажиллах байх байхгүй. Тэрний оронд маш сайн одоо веб аппликейшн бүтээдэг программист, маш сайн мобайл аппликейшн бүтээдэг программист ч юм уу. Ийм ажлын байрууд эрэлттэй байгаа байхгүй. Тэгэхээр сүүлдээ бол манайх бол яг энэ Монголынхон одоо Монголдоо нутагшсан ийм хөтөлбөр хөгжүүлэл явсан гэсэн үг. Аа тэгэхээр та яг нэг жилийн эрчимжүүлсэн хөтөлбөрийг бас танилцуулгаа өгсөн танд баярлалаа. Таны болон танаа оюутнуудын бас цаашдын сурлага хөтөлбөрт нь амжилт хүсье. Баярлалаа.